Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн үүрэг гүйцэтгэгч Батбайсгалан нийслэлийн боловсролын газрын дарга ган тулга нарын холбогдох албаныхан өнөөдөр СИЛП ДЭД төвийн хүрээнд баригдсан 240 хүүхдийн ортой цэцэрлэгт ажиллаа. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн хүрээнд нийслэл хотод 6 дэд төвийг бий болгох суурь, инженерийн дэд бүтц, нийгмийн барилга байгууламжуудын ажлыг хийж гүйцэтгэж байгаа. За тус төслийн хүрээнд 7 цэцэрлэг баригдах төлөвлөгөөтэй байгаа бөгөөд өнөөдөр Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороонд байрлах 240 хүүхдийн ортой 280 дугаар цэцэрлэгийг хүлээн авлаа. Улс нийслэл олон улсын байгууллагуудтай хамтарч 2020 онд 100 орчим сургууль цэцэрлэгийг шинээр ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаагаас хичээлийн шинжил эхлэхээс өмнө 27 сургууль цэцэрлэгийг ашиглалтанд оруулсан. Азийн хөгжлийн банк нийслэлийн засаг даргын тамгийн газартай хамтран хэрэгжүүлж байгаа 6 дэд төвийн ажлын хүрээнд энэхүү цэцэрлэгийг хүлээн авч байгаа бөгөөд энэ онд Баян хошуу Сэлэв дэд төвийг иргэдийн хүлээлгэн өгөхөөр ажиллаж байгаа юм. 280 дугаар цэцэрлэг нь 240 хүүхдийн ортой 10 бүлэгтэй бөгөөд 40 багш ажилтнуудтайгаар үйл ажиллагаа явуулах юм. Дэд бүтцийн асуудлыг бүрэн шийдвэрлсэн бөгөөд Чингэлтэй дүүргийн 18 дугаар хорооны хүүхдүүд 100% цэцэрлэгт хамрагдах боломж бүрдэж байгаа юм. Цэцэрлэгийн үйл ажиллагааг ирэх сарын 1-ээс эхлүүлэхээр төлөвлөжээ. Эхний одоо Баян хошуу сэлбэрт өгөө энэ жил дуусгаж байна. Иргэдийн маань ер нь хүсэж байгаа ямар үйлчилгээ дэд бүтц хэрэгтэй байна гэдэг дээр суурилсан ийм онцлогтой төслөө. За энэний хүрээнд бол та бүхэн харж байгаа өнөөдөр гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих төсөл бол ганцхан шугам сүлжээ аваачаагүй. Энд төрийн үйлчлэгээ хүрч чадахгүй байгаа. Одоо нийгмийн жишээлбэл сургууль, цэцэрлэг, за дээр нь нэмээд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвүүд, за бизнес инкубатор төв буюу бизнесийн гарааг нь дэмжих сургалт, за мөн одоо хөдөлмөр эрхлэлтийг өргөтгөх энэ бүх боломжийг нэгтгсэн төсөл эдгээрээ онцлогтой байна. Одоо ийм сайхан цэцэрлэг өнөөдөр ашиглалтанд орох гэж байж тэнд нь их баярлж байна. Одоо тэгээд энэ цэцэрлэгийн ашиглалтанд ороод өр хүүхдүүдээ аваад одоо манай их чинь цэцэрлэгийн их овор шүү дээ тийм ээ. Тэгээд одоо ч 240-д энэ хорооны хүүхдүүд сайхан цэцэрлэгтэй болж ингэж орж байгаад баярлж байна. Тэгээд өнөөдөр нээлтэнд нь одоо сэтгэл хөдлөлд ирж ирлээ. Дашрам дуртагд Азийн хөгжлийн банкнаас гал тогоо хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, угаалаг, хатаалгын өрөөний тоног төхөөрөмж, бүх ангийн хүүхдийн хувцсны шүүгээ, хүүхдийн ор, цагаан хэрэглэл болон багш хүүхдийн ширээ сандлаар хангаж, иж бүрэн төгчүүлэн хүлээлгэн өгч байгаа юм байна. Сэлэв дэдүүд цэцэрлэгийн насны нийт 3432 хүүхэд байгаагаас 1674 нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж байна.